Экологийн тэнцвэрт байдлыг хадгалж хамгаалахын тулд хувь хүн болон иргэн бүрийн соёл боловсрол хамгийн чухал үүрэгтэй. Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг соёл урлагийн газраас хэрэгжүүлж буй эко соёл төсөлд Монголын соёл урлагийнхан нэгдэж байна. Нүүдэлчдийн ахуй соёл ерөөсөө эко соёл гэсэн та бүхэн мэдэх үү? Байгаль эх дэлхий, ан амьтан, нутаг усаа хайлаж хамгаалах энэ хүй ёс зүй монголчуудын цусанд шингээстэй байдаг. Эх орондоо хайртай иргэн бүр яг над шиг байгаарай.